Одоо 37 дугаар ширээ буюу Сагил сумын нутгийн зөвлөлийн хамт олон дээр ирсэн байна. Тэдний мэдлэгийг хамтдаа сонсцгоо. За, энэ туран зөвлөрсөн нутгийн зоон олон та бүхэндээ энэ чинь амар амгалангийн альтгая. Энэ жил төрлөг нутаг Увс аймгийн маань 100 жил, Төрсөн сум Увс аймгийн Саран дамгата Сагил сумын 100 жилийн сайхан олон ойд авахсан ийм түүхэн үйл явдлаар 4 жил болж байна. За, Улаанбаатар дахь Сагил сумын нутгийн зөвлөлийн удирдлага бид нэлээд аймаг сум орныхаа 100 жилээс өөрсдийнхөө хувь нэмрийг оруулахын тулд бас нэлээд чармаалтай ажиллаж байна. Ингээд аймгийнхаа 100 жилийн ойд Улаанбаатар Сагил сумын нутгийн зөвлөлөөс 50 сая төгрөгийг амлаж байна. Бид Саран тамгата Сагил сумынхаа 100 жил давхцаагүй бол 500 сая төгрөгч амлахад бэлэн байсан. Нуучлаараа. Тэгээд бид нар бас 2 од авах цагаа учраас адууныхаа хэрээр эскэрч конжилийнхаа хэрээр жий гэж одоо Улаанбаатар дахь нутгийн зөвлөлийнхэн бид нар бас ярилцсан юм аа. Ингээд бас манай Сагил сум бол олон сайхан эрдэмтдээ 60 гаруй эрдэмтдээ 40 гаруй гавьяаттай манай Сагил сум Монголын үндэсний бүхийн олон сайхан өвтөөгч улсын харцаг Арслангийн Вимжээ улсын начин Батцөгийн насан дэлгэр дэргүүдээ олон сайхан хүчит бөхчүүдтэй өнгөрсөн 100 жилд халахын нутгийн гандан дэгчлэн хийдийн том хам Гаадан гэж одоо миний авгаах мундаг хүн байсан. Дахиад энэ ирээдүйн 100 жилд дөрөвдгөн гандангийн хамбар тохоон томилогдох үлээ өгөөч үлээ төөхөн үйл явдлаар дүүрэн сум юм аа. Ингээд бас ойр судлалын ухааны доктор манай Сагил сумын нүүр царай, Увс нутгийн нүүр царай болсон Сүхбаатарда микрофоно шилжүүлье. За ингээд манай Увс аймгийн түүхт 100 жилийн ой сайхан болноо. Миний хувьд бол Сагил сумын уугуулхан байгаа. Таргад яста. Тэгэд би бол Увс аймгийнхаа түүхийн номыг бичиж байгаа. Увс аймгийн засаг даргын хамгийн газраас өгсөн даалгаврын дагуу бичиж байгаа. Дээр нь саяхан Увс аймгийн Баяр наадмын нээлтийн 2 цагийн хөтөлбөрийн зохиолчоор бас ажилласан. Тэгэхээр би ажиллаж байгаа гэдэг бол манай Сагил сумынхан бол Увс аймгийнхаа ойд сайн оролцож гэж ойлгож болно. Тэгээд манай Сагил сум бол хуучин бол Дадаан аймгийн Дадаан хааны хошуу, гол хошууны нутгийн хүмүүс. Дадаан хаан манай нутагтайгаа амьдраад ер нь тэгэл байсан нутаг л да. Тэгээд манайхныг бол хааны Сагил, хаан Сагил, Дадаан хааны Сагил, хааныхан гэж хэлдэг юм байна. Тэгээд бид бол сайхан энэ аймгийнхаа ойд бол өнөөдөр ингээд хандвийн тоомод хэлж байгаа болооч бусад үйл ажиллагаанд маш өргөн оролцож байна. Тэрний жишээ бол би одоо аймгийнхаа түүх, наадмын одоо зохиол гэж ингээд бүхэмд оролцож байна. Манай Сагил сум бол Хөдөлмөрийн Баатар 3 төрсөн байгаа. Манай сумаас 34 гавьяат цолтон төрсөн, 65 эрдэмтэн төрсөн. Ер нь одоо нэг үеийн одоо Увс аймгийг удирдах байсан бүх дарга нар боловсролын байгууллагын захирлууд бол манай сумаас төрсөн юм байгаамаа. Тэгээ манай сум одоо ийм утгаараа Увс аймагтай оюуны цөм бас эрдэм мэдгийн уурхаа тийм сайхан нутаг гэж бусдаа хүндлэж явдаг. Тэгээд бид нар энэ сайхан алдар хөндөө өндөр төргөж энэ Оюн Баяр наадамд идэвхтэй оролцсноо. Баярлалаа.